Воо, та нар ч ямар гоё урамтай үздэг юм бэ? Ингээд байвал би ч гэсэн урамтай хурдан бичлэг оруулаад байх юм байна. Энэ удаа Том Холландын тоглосон Marvel-ын Spider-Man-ийн бүрэн хэмжээний хоёр дахь кино болох 2019 онд гарсан Spider-Man Far From Home ангийг ярьж өгье. Мексикийн нэгэн дүүрэгт хот нэлээн сүйрсэн байдалтай дүр зураг харагдах ба энд Ник Fury ирсэн байна. Ник Fury-н дэлхийд аюул учрах үед Avengers-ыг нэгтгэдэг хүн гэж ойлгоход болно. Гэнэт тэдний өмнө нэгэн нөмөртэй залуу бууж ирлээ. Гэвч араас нь аварга чулуун хүн гарч ирснээр кино маань эхэлнэ. Whitney Houston-ы I Will Always Love You дуугаар кино маань эхэлж байгаа нь нэг л учиртай. Учир нь Петер Паркер буюу хүн азын хамгийн дотны супер баатар болох Тони Старк Avengers-ийн Endgame анги дээр үхсэнийг та бүхэн сайн мэдэх байх. We won. Mr. Stark. Tony. Мөн Ахмад Америк, Black Widow, Vision зэрэг супер баатруудад ямар харамсалтай зүйл тохиолдсныг санаж байгаа биз дээ. Avengers-ийн хамгийн том тулаан дууссаны дараах үйл явдал ингээд эхэлж байна. Сургуулийн мэдээгээр Thanos 5 жилийн өмнө ертөнцийн хагасыг устгасан. 8 сарын өмнө супер баатрууд тэднийг эргүүлэн авчирсан талаар ярьж байна. Тэгэхээр 5 жилийн өмнө алга болсон хүмүүс эргэж ирэхдээ тухайн насан дээрээ эргэж ирсэн бол амьд үлдсэн яг чацуу хүмүүс нь 5 насаар илүү хөгшин болсон гэсэн үг. За, хууль ёсоороо киноны гол дүр лүүгээ оръё. Петер Паркер өмнөх анги дээр MJ-ийг бараг анзаараагүй байсан бол тэрнээс хойш тодорхой хугацаа өнгөрч бидний мэдэхгүй зүйлс болсон байх. Тэр нь юу вэ гэвэл Петер MJ-д сайн болсон байна. Тэгээд Парист очихороо түнд сэтгэлийн ээжлэх төлөвлөгөөтэй байгаа юм байна л да. Нед бол Европт олон охидуудтай учрах тул сайхан ганц бие байж байгаад явсан дээр гэлээ. Энэ үеэр MJ ирэн тэдний яриаг тослов. Аялын төлөвлөгөө мэт юмнууд хальт яриад таарлаа. Өмнөх ангийн сүүлд Петер эгчтэй хүн аз гэдээ баригдчихсан шүү дээ. Одоо харин эгч нь түүнийг олонний өмнө уриад яриа энэ тэр өгч байна. Гаднаас Happy ороод ирлээ. Гайхалтай оргиж шүү. Шинэ даашинз уу. Баярлалаа. Шинэ сахлуу. Мэй эгч болон Happy хоёрын хооронд ямар нэгэн зүйл үүсэж эхэлж байх шиг ээ. Анхааралтайгаараа нэг Fury залгаж магадгүй шүү. Юу гэж над руу залгадیں۔ Өөр чухал хэн нэгэн рүү залгах байлгүй дээ. Гэсэн чинь харвуу нууцласан дугаар залгаж байгаа сте. Чи яри л да. Яагаад мессеж бичв? Түүн рүү тэгж болохгүй шүү дээ. Spider-Man одын ажлаа хийх хэрэгтэй болох нь дээ. Тони Старкийн халааг авах хэр байна да гэтэл жаахан эвгүй болсон бололтой тэднээс холдоно. Яасан бананаас бултаж чадахгүй байгаа юм уу? Spider Sense чи яатсан? Парис руу явах гэж байгаа юм байна. Мэй түүнийг кэйрлэнэ. Ядаж өмсгөлөө аваа яв гэлээ. Паркер онгоцонд суух ямар байна да? Автобус шиг биш шүү. Ядуусын хорооллын дээгүүр нисдэг юм л да. Хатагтай наа чи 21-тэй биш. 16-тай алга болоод ирсэн юм л да. Ингээд хөөрхөн аргалчихлаа. Харин энэ залуу бол Брэд. Хэдий нас бие гүйцсэн эр хүн шиг болоод олон охидууд крашдаг болсон бололтой. MJ-ийг бас кэйрлээд байгааг бодоход Петер шинэ өрсөлдөгч гарч ирэх шиг боллоо. Нед надад MJ-ийн хажууд суухад чиний тусламж хэрэгтэй. А уучлаарай, Петрийн урд байгаа эгч чинь үнэртэй бас аймар үнэртэй байна л да. Петр харшилтай юм аа. Гэтэл багш нь гэнэт сонсонгуутаа сенсац болоо шууд хувайлт хийгээд эхэллээ шүү. Нед энэ охинтой хамт суугаад MJ-ийг Брэдтэй суулгаад Петр хойно багштайгаа сууж таарваа. Сайхан бүтэлгүйтэв ээ. Тэгэхээр араатны ангаш тоглоомыг мэдэх үү? Үгүй ээ. Урд нь тоглоом тоглож байсан уу? Петр чихэвчээр хамт MJ-тэй кино үзэх төлөвлөгөөтэй байсан чинь багштайгаа үзэхээр болоод нөгөө талд Брэд MJ-тэй тэрийг нь хийцгээж байд юм аа. Нед өө санаандгүйгээр үрчлээ. Энэ охин бол Бетти. Петр 0-оос гарах гэсэн чинь MJ гадаанна. За ядаж цэвэрш залуу гэдгээ харуулах хэрэгтэй шүү дээ. Арай л удчихуу да. Петр ч ёстой хардаж өгч гинөө. Нөгөө нэг ганц бие амьдрал гэдээсэн Нед чинь нөгөө охинтойгоо онгоцонд ганц суугаад үерхчихжээ. Аа бид хоёр онгоцонд ярилцаад их олон зүйлээр төстэй гэдгээ мэдсэн. Европт ганц бие амьдрал чинь яасан? Петр тэр чинь хүүхдийн үг. Тэр хүү одоо шилдэг эмэгтэйтэй учирсан. Одоо эр хүн болсон. Очлоо хонгор минь. Онгоцны шалганаар цүнхээ шалгуулах болвоо. Өмсгөлөө хаясан гэсэн чинь Мэй эгч чинь цүнхэнд нь хийчихжээ. Тэдний эхний зогсоол бол Италийн Венец. Сургуулийн аялал ч хөгжилтэй байгаа бололтой. Петер харин боломж гарах нь үгүй юу яах нь? Брэд MJ-ээс холдохгүй мөнхийн хариулчих бодолтой шүү. Сайн охиндоо бэлэг өгөх хэрэгтэй. Тэгсэн гэнэт MJ гараад ирдэг. Уутан чи юу байгаа юм? Тэд голын эргийн ойр орчимд хамт байж байгаа үед уснаас гэнэт нэгэн зүйлс гараад ирэв. Дотогийн морфлинг шиг л ус нь хүн шиг биежээд тэр хавийг сүйтгэж эхэллээ. Петр буудалдаа өмсгөлөө орхичихжээ. Гүүр лүү харвал маш олон хүмүүст аюул учрах болов. Гэнэт Супермен шиг л киноны эхэнд гарсан нөгөө ногоон нисдэг залуу. Мундаг супер хүчтэй баатар байх нь. Усан мангастаа янзын үзэж байна. Петр туслая гэсэн чинь түүнийг энэ усны суугаас холдуулах хэрэгтэй гэлээ. Хаанаас ч юм нэг багаа зүүж аваад дүүлж өгвөө. Усан мангас хот дотор ороод иржээ. Тэнд нэг сүмийн баг нь нурах гэж байна. Петр ямар ч байсан тогтоох гэж хичээнэ. Өө, бүтэлгүй гэж хонхонд мөргөлжлээ. Дахиад нэг. Арай ядан тогтоож байх хооронд нисдэг залуу ч бас сайн үзэлцэж байна. Баг нь ч унлаа, ус ч шавхагдаад ялагдаж дууслаа. Хүмүүс мэдээж нөмрөхтэй ногоон залууд баяр хүргэнэ. Мэй эгч нь утсаар ярин өмсгөлөө мартаад яах вэ чи? Тэр залуу хэн байсан бэ? Ноён Стрэндж юм уу? Доктор Стрэндж. Гэхдээ хэн гэдгийг мэдэхгүй. Happy наа чи миний хоол. Юу вэ? Happy наа чинь байгаа мó? Happy ажил гэж далим гаргаад эгчээс нь салахаа больсон бололтойдгоо. Бусд нь нөгөө баатрын мундгийг гайхаж байхад Флаш бол хүн аалзыгаа шүтээстэй. Юу ансугаа? Тэгэхээр нөгөө үл мэдэх баатрыг Мистерио гэдэг байх нь. Чи хэр их зүйл харж амжсан? Зугтааж байгаад амжаагүй. Би ч гэсэн их хол зугтаж байсан. Маргааш Эйфелийн цамхаг хэр байх бол доо? Нед Петр хоёр байж явах үед Недийг унтуулчихлаа. Хэн бэ? Ник Фьюри. Хүн аз ч нэлээ морж байгаад ингээд нүүрлэчихвүү дээ. Чамтай холбогдох үнэхээр хэцүү юм аа. Чамайг нааш нь авчрах гэж байсан чинь чи зугтсаар энд ирж. Сонирхолтой юм аа. 5 жилийн өмнө би бүхнийг мэддэг байсан бол одоо юу ч мэдэхгүй болж. Багчгүй надаас ухдаг ахлах сургуулийн нусгажаалтай. 7 хоногийн өмнө Мексикт нүүр царайтай хууль салхи халдсан. Мароккод ч адил зүйл тохиолдсон. Ник Фьюри юм ярихаар л Нед хурхшраад гэнэт багш нь саад болоод Недийн найз охин хүртэл хаалга тогшоол түүнийг бүр яриулдаггүй. Тийм болохоор энэ маш яаралтай. Өнөөдрийн ус маш их бактери агуулж байгаа шүү. Хувцас өмс. Старк үүнийг чамд үлдээсэн. Нүдний шил үү. Ник түүнийг хэдэн хүмүүстэй танилцууллаа. Тэнд нөгөө Мистерио байх нь тэр. Яа, энэ дүрийн сонголт тухайн үед янзын байлаа шүү дээ. Мистерио өөрийгөө өөр ертөнцийн дэлхийгээс ирсэн гэж хэлнэ. Та нар мультиверсийн талаар мэднэ үстэй. Манай дэлхий байлаа гэхэд маш олон өөр ертөнцид манайх шиг яг ижилхэн дэлхий байна гэсэн үг. За, нөгөө мангасуудын талаар тайлбарлана. Тэд хар нүхний тойрог замаас үүссэн. Агаар, ус, гал, шороо олон жилийн өмнө манай гариг дээр биежсэн. Би тэдний эсрэг тулалдсан. Одоо харин танай дэлхий рүү дайрч байгаа. Гурван элементийг устгасан. Одоо сүүлийн үлдсэн нэг нь гал буюу хамгийн хүчтэй нь. Мистериогийн дэлхийг устгасан элемент юм байна. Чи түүнтэй хамт явж сүүлийнхийг нь устгах ёстой. Би чинь зүгээр нөхөрсөг хүн алс штэ. Тор яасан? Дэлхийд байхгүй. Петр баахан хэрэггүй шалтаг тоочноо. Димитри түүнийг буудалд нь хүргээд өг. Петр Недтэй ярьж байгаад ашгүй Праг явахгүй нь гэсэн чинь сайн мэдээтэй бид Праг явнаа. Бодвол Ник Fury аяллыг зохицуулаад байгаа бололтой. За юу айцгаан та нарын хайрт Флаш байна. Хувийн жолооч Димитритэй Альпийн нуруугаар аялж явна. Петр Старкийн шилийг зүүж үзнэ. Дараагийн Тони Старк болоход чинь итгэж байна. Эдит гэж хэл. Намайг Эдит гэдэг. Би танд Тони Старкийн бүх протоколыг харуулж өгч чадна. Хүн болгоны царай дүрс бүр утасных нь бүх мэдээллийг нэг бүрчлэн харуулж өгч байна. MJ мессеж бичиж гин үү? Ангийнхан нь 0 орох гээд буух үед Петрийг нэгэн өрөөнд дууднаа. Сайн уу? Би бол Петер Паркер. Хувцаа тайл. Чи Spider-Man-ийн хувцас өмсч болохгүй гэсэн. Энэ өөр өмсгөл. Хувцаа тайл, алив хурдал. Тэгсэн гаднаас Брэд ороод ирлээ. Харагдаж байгаа шиг биш шүү. Тийм байна. Ингээд зургийг нь дарчлаа. MJ-ийг эргүүлээд байгааг чинь би мэднэ. Тэр үнэнийг мэдэх хэрэгтэй. За, эвгүй нөхцөл байдалд ороодохлоо шүү. Брэд Дэвис, түүнд миний зураг байгаа. Брэд Дэвис, тэр чиний бай юу? Аа. Тийм ээ, тэр бол бай. Дайралтыг эхлүүллээ. Хөө, бүр сансраас устгах төхөөрөмжийг идэвхжүүлчихлээ. Флаш, буцаагаад өг. Өө, уучлаарай. Чи Брэдийн довтолгоог зогсоомоор байна уу? Чи сая Флашийг цогцсон уу? Үгүй ээ. Галаллаа. Өө, энэ хооронд шил байдгүй. Хоёр дахь дайрлалыг эхлүүллээ. Тэр хөөрхий ишгийг хар даа. Гэх хооронд тороо шидээд л ашгүй нэг юм аллагын дроныг устгаж чадлаа. Биднийг хэн ч анзаараагүй гэж бодож байна уу, Петр? А? Чиний шинэ зүрх таалагдаж байна. За, ганц зураг устгах гэсэн биш, яг Брэдийг тахил болгох гэж шүү. Брэд зургаа үзүүлэх гэсэн ч азаар устгаж амжсан бололтой. Тэд Чехийн Праг хотод ирлээ. Юу, би шинэ харилцаанд анхаараад жаахан завгүй байгаа шүү. Бид найзууд хэвээрээ те. Нээрээ элементүүд хаана ирэх юм? Энд. Тэгэхээр Петрийг Фьюри аваад иржээ. Тэд галын элементийг яаж зогсоох талаараа ярилцана. Тэр элемент нь төмөртэй ойр байх тусам томордог. Эцэстээ гаригийг ч залгих болно. Би найзуудыгаа аюулд оруулмааргүй байна. Чи найзуудыгаа алуулахаар дрон дуудсан байх аа. Хэдэн тэрбумын үнэтэй Старкийн системийг авахад бэлэн биш гэдгийг чинь харуулж байна. Дээвэр дээр сууж буй Петр дээр Мистерио түүнийг тайтгаруулахаар ирэв. Тэд хамтдаа баатруудын яриа өрнүүлээд эхлэв. Петр найзуудыгаа түр хугацаанд аюулгүй газар байлгах шаардлагатай болов. Үнэгүй дуурийн тасалбар. Та нар хэр үнэтэйг мэдэх үү? Үгүй ээ, угаасаа хэн ч дуурь үзэхийг хүсэхгүй. Брэд MJ-д суудал аваад байжээ гэтэл чи сайхан харагдаж байна. Тэгээд л намайг тоогоо юу? Үгүй ээ, үгүй. Тоглож байна. Чи ч бас сайхан харагдаж байна. Хоёулаа хамт суух уу? Паркер байрлалаа ойдсон уу? Үгүй ээ. Аа? Миний хажууд суумааргүй байгаа мó? Чи түрүүлээд сууж бай. За, би чамд суудал хадгалаад байж. Гэхдээ олон суудал байна шүү. Би явах боллоо. Намайг өвдсөн гэж хэлээрэй. За. Юу ч болсон тэр мангасыг биднээс хол байлгаарай. Сайн охиноо Брэдэд үлдээгээд явахаас өөр аргагүй болох нь дээ. Гэвч MJ яваад өглөө. Бетти ч бас 4 цаг дуурь үзэх сонирхолтой хүн байхгүй нь мэдээжээ. Ха. Ямар гээч Spider-Man-ийн хувцас вэ? Black Spider-Man-тэй төстэй л юм. Нед ч найз охиноо дагаад явахаас өөр арга байхгүй л дээ. MJ бодвол Петрийг хайгаад байгаа юм болов уу? Гэнэт газар доороос галан мангас гарч ирвэ. Яг л товлсон цагтаа бэлдсэн газар дайсан гараад ирдэг шүү. Хамаг юм сүйтгэж байх үед Мистерио болон хүн аалз хоёр тулалдаж эхэлнэ. Хар даа, Spider-Man юм шүү. Биш ээ, шөнийн сармагчин. Биднийг авраач. Шөнийн сармагчаа. Петр лөө довтлох үед Мистерио ирж хамгаалтын бүрхүүл ашиглана. Б төлөвлөгөө. Элементэд уусахгүй материалуудаар довтолж байна. Алсын харагч руу ойртож болохгүй. Петр тороо шидтэл нэг юм оноод өөр тийшээ шидэгчихлээ. Петр алсын харагчийг тогтоон барих бол Мистерио маш сайн зогсоож байна шүү. Юу ч болсон чамтай уулзсандаа баяртай байна. Ингээд сүүлийн хүчээрээ довтлох шиг боллоо. Галан мангас устгагдсан бол тэндээс Мистерио үхлийн шархтай хэвтсэн байх болно. Гэхдээ азаар хараахан үхээгүй юм байна. Чамайг үнсмээр байна л даа. Гэтэ би бага зэрэг бөөлжчихсэн. Аа, надад гав байгаа. Чам шиг хүн энэ дэлхийд байгаа нь сайн хэрэг. Маргааш бид Европын удирдлагуудтай уулзахаар Берлин явна. Чамайг ч гэсэн хамт авч явмаар байна, Петр. Старк чамайг сонгож өшөө авагч болгосон. Сонголт чинийх. Явж юм ууцгаая. Ник Fury түүнээс Stark шиг хариуцлага шаардаад байгаа бол Мистерио түүнээс яг юу хүсэж байгааг нь асуулаа. Петрийн хүсэл бол тодорхой. Найзуудтайгаа хамт аялаж MJ-д сэтгэлээ илчлэх. Шилээ ч газар унагаачихсан үнэн хариуцлагагүй. Наа чи юу юм? Эдит шил. Шударга хэлэхэд чамд зохихгүй л байна. Та зүүгээд үз дээ. Үгүй ээ, гүү. За яг уу. Хэр байна? Дараагийн Тони Старк чамд итгэж байна гэдэг үгийг Петр саналаа. Тэгээд Старк үүнийг намайг алдаа гаргахыг мэдэж байсан. Тэгээ зөв хүндээ энэ шилийг өгнө гэж мэдэж байсан байна. Тэгэхээр дэлхийд дараагийн Iron Man хэрэгтэй. Тэр нь би биш. Магадгүй яг тань шиг. Үгүй боль доо Петр. Эдит би бүх удирдлагыг Мистериод шилжүүлж байна. Яаж ийна? Петр зөв зүйлээ хийж байна. Старк үүнийг чамд өгсөн. Старк надад сонголт өгсөн. Энэ миний сонголт. Тэр чамд л өгөх байсан. Ингээд шилнийхээ бүрэн эрхийг Мистериод шилжүүлвэ. Нэр төрийн хэрэг. Петр ингээд том хариуцлага өөр нэгэнд шилжүүлж өөрөө MJ-тэйгээ уулзахаар явлаа. Харин лоонжид байсан бүх зүйлс алга болоод орчин нь солигдчихсон юм даа. Мистерио маш хорон инээгээд баяраа тэмдэглэж байх шиг байна. Мистерио тэгэхээр жинхэнэ дайсан байжээ. Энэ хүртэл Петерт зориулсан жүжиг тавьсны эцэст хүссэнээ авчээ. Мистерио Старкт өш санасан бололтой. Старк өмнө нь өөрийнх нь холограм системийг тоохгүй үгүйсгэж ажлаас нь халсан байж. Энд байгаа багийн гишүүд бүгд энэ их жүжиг зохион байгуулалтыг хийхэд маш үнэтэй хувь нэмэр оруулсныг дурдна. Дроны үзэгдэл, Fury-г мэхлэх, шинэ баатрын дүр зохиох гээл энэ бүгд тэдний төлөвлөгөө маш сайн болсныг илтгэж байна. Бүх хүн нэг муу нусгай жаалыг биш, намайг сонсох болно. Бас манай багийнхныг бидний төлөө, Мистериогийн төлөө. Би багаас гарсан гээд одоо сайхан аялах гэтэл тэдний явсан газар болгоноор мангас гарч ирээд байсан тул багш нь аяллыг цуцлахаар болчихож. Чи хаана байваа? Би чамд маш их санаа зовсон. Парис явсан бол гоё яахгүй те? Чи сайхан хаа. Өө, зориглоод орох гэтэл гараад ирлээ. Би энэ аяллыг ингээд дуусгамааргүй байна. Хоёулаа хамт ямар нэгэн хөгжилтэй тэгье, хамт гаръя гэж юу? Тэгье. 10 минутын дараа уулзъя. 5 минутын дараа. Ингээд манай хоёр болзох нь эцэст нь. Би чамд нэг зүйлийг хэлэхийг удаан хүссэн. Би чамд би хүн аз гэж юу? Өө, хүний үг бүтэн сонсчихгүй маа. Би хүн аз биш ээ. Би чамайг нэлээд ажигласан. Чи ямар нэг юм болохоор л гэнэт алга болчихдог штэ. Петр худлаа мэлзээл. Өнөөдрийн нөхөр ч гэсэн шөнийн сармагчин байсан штэ. Тэд адилхан тор хэрэглэдэг гэж юу? Ингээд нэг юм гаргаад ирлээ. Намайг хүн аз гэж бодсон болохоор л ажигладаг байсан юм уу? Тийм ээ. Өөр яагаад тэгнэ гэж? Ингээд яг урам нь хугарах гэж байтал нөгөө төхөөрөмж гэнэт идэвхжээд утаан мангас шиг прожектор үзүүллээ. Тэгээд одоо л нэг учрыг нь олов бололтой. Энэ бүхний ард Мистерио байсан гэдгийг мэдлээ. Би бол хүн аз. Бас би баларчихлаа. Мистерио харин багийнхантайгаа үзэгдлийн туршилтаа хийж байна. Хэдэн дронууд хиймэл дүрслэл бий болгоод яг л бодит юм шиг үзэгдлүүдийг харуулна. Лондонд илүү их сүйрэл авчираад өөрөө илүү өндөр түвшний баатар болох гэж байх шиг байна. Энэ үеэр нэг дүрслэл гацаад байсан тул яагаад гэтэл тулааны үеэр нэг ширхэг дрон алга болсныг одоо л Мистериод хэлж байна. Энэ бол бүх зүйлийн баталгаа тул Мистерио нэлээн ууртай хүлээж авна. Эдди тэр дроны байршлыг хайлган Петер Паркер бүхнийг мэдсэн гэдгийг ойлгоно. Уильям, энээс болж би хэзээ нэг өдөр Петер Паркерыг алвал түүний цус чамаас болж урсан гэдгийг ойлгоорой. Яана одоо намайг дрон алахаар ирэх байх даа. Чамд алуурчны дроны удирдлага байсан юм уу? Брэдийг алах шаснаас хойш больсон. Юу вэ? Чи Брэдийг алах гэж байсан юм уу? Петер өмсгөлөө аваад Fury-тэй уулзахаар шийдэв. MJ арагшаа хараал. Тэгсэн Нед ч гайхаад Петрийг хамгаалах гэж төөрөгдүүлэх гэсэн чинь хэдийнэ баригдчихсан шүү дээ. Чи Мэй эгч рүү залгаад намайг Берлинд хамаатны ядаа үлдэхээр болсон гэж хэлээрэй. Аа, асуудалгүй. Та нар ч амархан худлаа ярих юм аа? Ямар нэгэн өрсөлдөөн биш шүү. Би хамгийн эхэнд мэдсэн л дээ. Петер Fury-г олж уулзах гэсэн чинь Fury бараг түүнийг олж уулзваа. Найз охиныхоо тухай ярих гэж ирээ юу? Эдитийг хэлж байгаа юм. Петер ингээд юу болсон бүх үнэнийг хэллээ. Гэхдээ Мистерио тэнд хэдийн ирчихжээ. Ойр орчмоо шууд хувиран тэдэн лүү дрон довтолно. Хуурамч үзэгдэл бий болгоод Петер яаж чадахгүй нь бололтой. MJ хүртэл аваад ирсэн гэж бодтол мэдээж хуурамч үзэгдэл байна шүү дээ. Ер нь л аягүй хүчтэй дайсантай тулгарх шиг боллоо. Супер хүч байхгүй ч гэсэн технологийн давуу тал бол үнэхээр өндөр түвшинд харагдаж байна те. Чи хангалттай сайн байсан бол Тони амьд байх ч байсан юм билүү? Ингээд Мистериогийн гайхамшигт үзэгдлүүд үргэлжилж байх үеэр төс Fury араас нь буучихлаа. Чи энэ талаар өөр хэнд хэлсэн? Нед болон MJ-д. Өө, дахиад л хуурчихлаа да. Мистериогийн жүжигийн тоглолт бол үнэхээр янз юм байгаа биз. Тэр тархиар наадах хүмүүсийн дүрд орж орчин тойрныг нь самууруулах тактик нь мундаг гэж. Намайг үнэхээр уучлаарай, Петер. Маа. Петер чүү амьд үлджээ. Сэртэл хаана байна вэ? Нидерландд тавтай байрал. Нэг газар хоригдчихжээ. Нэг муу цоож бол юу юм бэ те? Хүмүүс нь сайхан зантай юм аа. Утсаар нь гуйж байгаад Хайпыг дуудав. Чи яг мөн үү? Зөвхөн чиний мэддэг зүйлийг хэл. Чи герман том хүний кино үзсэн байх аа? За болно болно. Петер дахиад яахаа мэдэхээ болиод гацчихсан бололтой. Би түүнийг санаад байна. Би ч гэсэн санаж байна. Старкийн сайн бодолгүй хийсэн ганц зүйл нь чамайг сонгосон явдал. Гэхдээ тэр хийх ёстой зүйлээ хийсэн байх. Найзуу чи асуудалд ороод нүдний шилээ ч алчихлаа. Одоо яах гэж байна? Утсаа өгч бай. Нууц үг нь юу юм? Нууц үг. Үгүй ээ, нууц үг нь. Нууц үг гэж хэлээд байна. Тэд Лондонд байна. Надад өмсгөл хэрэгтэй. Өмсгөлийнхөө бүх үзүүлэлтийг өөрчилж болдог байх нь. А ер нь бол тэгэхээр Петер Фьюритэй одоо хүртэл уулзаагүй гэсэн үг л дээ. Та нарт нэг зүйл сонирн биш байна уу? Харин тийм ээ, бид шинжлэх ухааны аялалд гарсан байж ямар ч шинжлэх ухааны юм үзсэнгүй. Үгүй ээ, Петер дандаа л алга болох юм. Өмнө бас алга болоод өөр эмэгтэйтэй хувцаа тайлаад байж байсан. Брэд, чи яагаад угаалгын өрөөнд хүмүүсийн зургийг дараад байдгийн? За явцгаая. Дахиж битгий угаалгын өрөөнд зураг дараарай. Энэ ч Мистериогийн хийж байгаа ажил байх нь. Мистерио харин нөгөө жүжигээ тоглож байгаа бололтой. Дараагийн дайсан гарч ирэхийг Fury хүлээж байгаа бололтойдог. Өөрөө бол шал өөр газар бүх удирдлагыг хянаж байгаа юм байна. Гэвч түүний бай бол Fury болон Петрийн найзууд байх нь. За, шоугаа эхэлцгээе. Happy Fury рүү залгаад нэг онцын утгагүй юм ярьлаа. Гэхдээ тэдний харьцдаг нууц зурас байжээ. Надад ямар нэгэн болвол үүнийг MJ-д өгөөрэй. Чи өөрөө өгөө. Чи Петер сенсээ ашиглаарай гээд найзуудыг нь аврахаар явлаа. Автобусны жолооч алгаа. Бүх юм бидний хяналтанд байгаа. Үгүй ээ, үгүй шүү. За, Лондонгийн гүүр хавиар хуурамч үзэгдлүүд илүү сүртэй, өмнөхөөсөө ч илүү өөр түвшний эзэгрэрлэд хамаарагдахаар болжээ. Бүх элементүүд нийлчихсэн, яг л болтроо шиг угсрагдсан мангас дээр мэдээж дүрмийн дагуу Мистерио зогсоохоор ирнэ. MJ ч ухаантай юм аа. Мистериогийн нууцыг мэдсэн тул тэднийг алах гэж байгаа гэдгийг нь ойлгов. Happy-гийн онгоцноос Петер дээрээс нь үсэрч орох гэж байна. Манай эгч та хоёрын дунд гээл унлаа. Мистерио бэлэн тексттэй Fury-д юу болж байгааг илтгэх боловч Ник Fury хэдийнэ гадарчихсан байгаа шүү дээ. Хүн аз энэ зүйлсийг бодит биш гэж итгэн дронуудын байршил дотор нэвтэрнэ. Мистерио ч хүн аз ирснийг мэдэж авнаа. Хүн азын шинэ техник цахилгаан тор хэдэн дронуудыг амархан устгашглаа. Fury ч яг урд нь дрон гарч ирснийг мэдэж байсан бололтой. Дэл Мистериогийн байршлыг олж чадлаа. Даанч хажуунаас нь дрон дүш. Яа, нилээн өндрөөс унлаа. Флашийн ачаар Happy-гийн хувьд ангийнх нь найзуудыг олох амархан байлаа. Би та нарыг аврахаар ирлээ. Хурдан онгоцонд суу. Хэн бэ? Би хүн Азтай ажилладаг. Та хүн Азад ажилладаг юм уу? Үгүй ээ, би хүн Азтай ажилладаг. За цамхаг руу. Spider-Man дронуудтай үзэлсэж байх хооронд Mysterio найзуудыг нь алуулахаар дрон илгээлээ. Юун ч хүнд лантуу сонгох юм дээ. Маа. Нилээн зузаан хантай өрөө рүү нэвтрлээ. Дронууд галаарч туригаад буудаад Spider-Man-ийн араас хөөцөлдөж өгнө. Яа, энэ хүртэл нилээн чадварлаг байж чадлаа шүү. Дахиад маа. Хажуунаас нь Хүн Азын торч дуусчихаж. Дронууд гаднаас нэвтрэхэд ойрхон байна. Би тоглоом тоглосоор байгаад ингээд үхэх гэж үү? Би тэнэг бичлэг дахиж хийхгүй. Чиний бичлэгийн ачаар чамайг олсон шүү. Хүн Аз намайг дагдаг юм уу? Би та нарын амийг аварчээ. Бид одоо үхэх гээд байж байна. Би хүн Азын эгчид хайртай. Бүгд сэтгэлээ худалж байгаа ёстой. Spider-Man-ийн юу хийхийг харцгаая. Бараг л Captain America Мистериог бариад авчихлаа. Дахиад түс. Одоо тэдний дахин нэг галзуу тулааныг харцгаая. Энд Петер Spider Sense-ийг ажиллуулах шаардлагатай. Мистерио өөрийнхөө дронуудад оногджээ. Чи намайг хуурсан. Чи сайн хүн Петер. Тэр чиний сул тал. Старкийн зөв байсан. Энэ чамд л гэтэл Spider Sense үнэхээр сайн ажиллаж байна шүү. Петер нүдний шилийг авснаар бүх дронуудыг унтраах тушаал өглөө. Яагаад энэ бүхнийг хийж байгаа юм? Чи ойлгоно Петер. Петерийн найзууд аюулгүй болжээ. MJ шууд Петер лүү гүйж байна. Тэд яагаад ч юм үнэхээр дотно тэврэлдлээ. Нэг залуу энийг надад өгсөн. Энийг Парист очихороо чамд өгөх гээд үнсээд авлаа. Вау, ямар гоё юм бэ? Чамайг хүн аз гэж бодсон учраас хардаг байсан юм биш шүү. Чи надад таалагддаг. Чи ч бас надад таалагддаг. Ямар сайхан хэсэг вэ дээ. Эцэст нь тэд хосууд болж байна гэж юу? Амьд байжээ. Нууц зурвасыг ойлгосон сайн хэрэг шүү. Би эхнээсээ л Мистериод итгээгүй. Наа чин 100% итгэж байсан. Би Паркертай уулзмаар байна. Тэр залганаа. Манай хоёр хөтөлцжээ. Харин Нед Бети хоёр салчхаж. Гэхдээ ямар нэгэн токсик харилцаагүй найзууд шиг л Мэй эгч дүүгээ тосгохоор иржээ. Та нар болзож байгаа юм уу? Тийм ээ. Үгүй ээ. Би тэгж бодсон. Би явлаа. Болзоотой. MJ-ийн хувьд ч аймшигтай болзоо байх нэ. Кредит сцен дээр тэдний болзоо ч агаар дээр нэлээн удаан өнгөрсөн бололтой. MJ дахиж ингэж болзохооргүй л боллоо. Гэвч мэдээгээр Мистерио гарч байна. Үхээсээ өмнө нэгэн бичлэг бичээд үлдээжээ. Би элементүүдийг устгасан ч энэ гүүрнээс амьд буухгүй нээ. Хүн аз ямар ч шалтгаангүй над руу дайрсан. Түүнд Старкийн дрон байгаа. Тэр өөрийгөө цорын ганц шинэ төмөр хүн гэж хэлсэн. Бүх дроноор дайрахад итгэлтэй байна уу? Тийм ээ, бүгднгээр нь дайр гэх бичлэг харагдана. Ингээд Spider-Man Mysterio-г алсан буруутан болов. Дахиад бичлэгний төгсгөлд хүн Азийн нэр бол Питер Паркер. За, энэ хүрээд кино маань дууслаа. Хамт байсан та бүхэндээ дахин дахин баярлалаа. Та нар ийм идэвхтэй сайн үзээд л байвал дараагийн анги тун удахгүй. Йоо, дараагийн ангийг ярьж өгөхийг тэсэн ядан хүлээж шүү. Учир нь Spider-Man ч гэлтгүү, Marvel ч гэлтгүү бараг бүх цаг үед үзэж байсан кинонуудын топ 3-т орохоор бүтээл байсан. Миний хувьд бол шүү. Лайк, subscribe дараад хүлээж л байхад YouTube дээр чинь notification ирсэн байх болно.